Би бөө. Бөөрнхиэрсэн хэнгэрний эзэн, бүрэн хийшүнийн сахиул эзэн, элчэд улаан нарны зараал дээдэс тэнгэрийн улаач өвөн. Долоон бурхан одны сүрэнд өвдөг тохоогоо нулан мөргөгч, улалзан асах галны тахилгч, хэлбэр ил усын хилэмэрч заяат, овоол эздийн түүчээ. Би бөө буруу зөвийг ялгах гэж, үнэн мөн нэг олох гэж төмөр хуурын аянд цэнгэгч, төвшин олны уухан зэрэгч, тангар өргсөн өршөөгч нэгэн, тайга барьсан онгодийн би, сэлэм залсан буурлын өр сэвдэж үл болом ганчулуу. Сэтгэлээр амьралгч, бясалгагч, тэнгэртэйгээ харьцагч, бейсүнс хараалыг хага боож, ерөөлийг дээш өргөж, сүүн цацалтай, архин сэржимтэй, хөх тэнгэртэй хөрстийн бор хөвөн. Мөнх тэнгэрийн улаач хүр, далдийн бодлыг уншин хэлэхтэй ам барьж үл болно гэж шударгаар хэлж, шунлыг боодог шулам дүртэй муу ёрыг хаагч нэгэн. Би бөө, босоо заятай түмний хөрсөнд, босоо мэндэлтэй онгодийн улаач, сахуус таны амрыг альдий сансан бодлоо хэлж гүй цайл болгоё. Арыг минь таада, амгалан өрсийг чинь би дай, тольдон харагч таны хүчийг тодоос тод бид хардгаа.